За, сайн байцгаана уу. За, сайн байна. За, 1-р сарын 3-ны өглөөний мэндийг хүргэе. За, өглөөний мэнд. Уул нь бидний төлөвлөснөөр яг үдээд нар мандаж байхад Бурхан албан хайрхны ноён оргил дээр байж ах хэрэгтэй байсан, тий. За, яг одоогийн байдлаар төлөв рүү жоохон гацах маягтай болчиход байна л даа. Байгалийн хүнд нөхцөл байдлаас болоод, тий. Одоо яг энэ наа гурван энэ их том гол маань одоо цаг агаар их дулаахан байгаа юм. Зайрмагтай халиагүй халиагүй машин, ямар ч машин яг энэ харахгүй. Учир нь одоо нэлээд хомдсон том том жигтэй нөхдүүд гарч чаддаг болсон. Бид нар бас зориглоод очиж үзлээ. Нэлээд ноцолдлоо бас. Тийм чалаа. Ер нь бол эрсдэлтэй юм хийсээ, тэгээд хэдүүлээ эндээс буцъя гэсэн ярилцаад шийдвэр гаргаад одоо бид өглөө болохоор ингээд усын доор сууж байна. Усан доор арын гол том гол. За, одоо энэ харагдаж байгаа богд гол <coughs> хоёр голыг ерөнхийдөө гард тэр цаашаа зурааж байгаа замаар хайрхан руу явах хэвээр. А гэсэн боловч одоо ингээд гол гэсэн гэтээ битүү голын дээгүүр юутай уур манантай ерөөсөө очингуут цөмөрсөн байдалтай, мөсцөн байдалтай ийм хүнд байдалд орсон. За, хайрхан уул маань битүү манантай одоо өглөөний 9 цаг гэж яхад ингээд өөрийгөө харагдуулахгүйгээр битүү байна. Бид нар одоо тэгээ шөнөжингөө үүржингөө бас үтсэн боловч барсангүй. Манай үшиг Одоо байна. Одоо бас тэнгэрийн даваан дээр бид нар байж байна. Одоо яа энэ чинээс зан үйлээ хийгээд хоол ундаа хийж нэг хоол ундаа хийж идээд тэгээд нутгийн зүг, гэрийн зүг одоо явъя да, тийм ээ. Хамгийн зөв зам бол гэртээ харьцаа. За, нэг юм Тэр жоохон ирсэн нөө уулан дээр хайрхан дээр сайхан ирээд удаан дотор буцаад, тийм. Ямар ч байсан ирсэн, одоо тэн дээр гарсан, одоо энэ чэнэс бас одоо нэг юм да, агаар нэг юм. Тэгээд ийм сайхан байна.